Сонор мэлэх цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд аль бичсний эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчлөг дэдж байгаа танд баярлалаа. Зохиолч Джеймс Хэдли Чейз. Гэртээ хоноогүй шүн Роман. Тэргүүн хэсэг 2 дугаар бүлэг. Гэн хоолонд хотын нөгөө захад байдаг өөрийн зорьсон газар 20 минутын дараа хүрв. Үйлчилгээний том цэцэрлэгт Лисингтон Авеньюгийн аман дээр дөрвөн машин байлаа. Цагаан цомцтай өвгөн манаач шувгаруусан гарч ирээд Кэнийг машинаан хуучин биюкийн цан тавьгиж дохио өглөө. Кэн хэлсэн газар нь машинаан тавьж, машинаас гарч ирээд манаачын дэргэд очиход "Та энэ дуудах уу?" гэж асуулаа. "Сайн мэдэхгүй байна. Найз нартайгаа уулзах гэж ирсэн. Янзын харж байгаад болно доо. Би машинаа хэр удаан байлгаж болох вэ?" "Дуртай боло бүтэн шүнжин байлгасан ч болноо. Бусад машин өглөө болтол энд байх болно. Тэгж баймаар хороо олол шүү" гэж манаач хэлээд их учиртай жуумалцав. Кэн Холландын сэтгэл зовнисхийн зогсоолын хөлсийг төллөө. Манаач шавгартон эргэн орж Кэн Холланд Лисингтон Авеню тиш түргэн алхлаа. Нэгэн тарангүй шинэ болсон учир хүний нүдэн дөртнө гэж айх юм байсангүй. Түүнээс гадна явган замын дагуу битүү мод тарсан явган хүнийг бүр халахлахажээ. Байшингууд нь тохлог цэвэрхэн бөгөөд гудамжинд нэг ч хүн үл харагдана. Кэн Холланд гудамжны хоёр талыг сайтар нягтлан хараад 25 дугаар байшингийн шатаар дээш өгсөж хаалганы бариулыг эргүүлэн үүдний танхимд шалуухан орлоо. Тэнд загтал бичгийн хайрцаг ярагдл эгнүүлэн өлгөж хайрцаг бүр дээр Мэй Кристи, Гай Ходерн, Глория Голд, Фэй Карсон гэх зэрэг эздийн нэрийн хуудсыг хаджээ. Дан эмэгтэйчүүдийн нэр байхыг Кэн Холланд үзээд "Эмсэн хүрээлэн шиг би гэдэг хүн хаана хүрээд ирэх юм нэв" гэж эвгүрхэн бодож дээшэн гарах уу эсвэл машин дээрээ эргэж очих уу гэж жаахан эргэлдсэнэн нөгөө хүүхний царайг чарахгүй буцвал тэнийг ажил болно гэж бодлоо. Уусан архиндан халамцаж сөрхий зоригтой байсан болохоор шүнингийн шатар шийдмгийг өгслөө. 3 дугаар давхарт улаан майжингаар будсан хаалганы цаанаас чихэн чимхтэй намухан хөгжим экшиглэж байлаа. 4-р давхрын шатны талбай дээр Кэн Холландтай нэг эр хүн дайрлав. Тэр хүн зөөлөн хүрээтэй бүрхэн малгайгаан ташаандаа нааж барайд Холландыг шинжин ажиглаж байлаа. Хэдийбэр халзан толгойтой ч гэсэн насар Холландаас олон ахгүй болтой. Халзан эрийн ялуун дүр төрх тосон ялдсан бялуу шиг цанаал нэг зэвүүн. Бүлтэн хар нүдний цагаан нь цусхран улаажээ. Хүйтэн жимгэр урул, жижигхэн дэгэ хамар, дэрчгэр чихэн тэр ер бишийн хүний гадаа төрхийг улам тодруулна. Тэр хүн хэлбэр маягаан алдсан хуучин мөг костюм өмссөн байхагаад дөрвөлжин хөххөөтэй хурц улбар шар зангаан энэ тэндгүй тосон тол болжээ. Үл танихэр солгоогартан жижигхэн шар хав тэвэрсэн байлаа. Нохоогоо их нягт нямба арчиж цэвэрлдэг бололтой урт шаргал өснө гялзаж харагдана. Нохоо нь цэвэрхэн байхад эзэн авахын танаггүй байлаарэжээ. Бүдүүн эр зам тавин зай гаргаж "Эрхэм хүн та завшаанд учирлаар надтай уулзах гэж ирсэн биш биз?" гэж чихэн дэвтээхэн намухан дуугар хэлээд бүлтэн харнуудэрийн Кэн Холландыг шинжин ширтгэд өрийн дүр төрхийг нэгд нэгэнгүй тогтоож авах гэж байгаа мэт санагдан мань хүн биен хурааж хүзүүгэн нугдайлгав. "Үгүй, би дээшээ гарна" гэж Кэн Холланд хариулаад энэ цавуу шиг наалдац салдаг өрөөс салахын төсөө болж хідэн гişгүр алгасан дээшин өгслөө. Бүдүүн эр мөөд салах сарайгүй "Манай энд цагилгаан өлгүүр зайлшгүй хэрэгтэй байгаа юм"
Энэ явган шатаг хүний зүрхийг сүйт хийх юм гээд нохооныхон толгоо гэлжээ. Аслан маань явган шатыг бас үздэггүй юм л да. Хөөхөн амтан байгаа биз? Тийм үү? Гээд нохоогоон кин холондод сайн харуулах гэж ургэж сарвайн. Таач гисэн адгуу самтанд хайртай биз? Гэхдэн кин олон үхтэй бүдүүн ирэн хажуугаар тойрон өнгөрч. Тийм л дээ. Нэрэ хөөхөн нохоо байна. Гэж үгийн дагуулан хариулсанд бүдүүн ир урамшин. Аслан маань олон шагналтай шүү. Энэ 7 хоногт гэхэд алтан медаль авсан гэлээ. Шархав эзних тэгэн адил цагаанд нь цусурсан бүлтэн хар нүдээр Кин Холландын өөдөөс ширтлээ. Кин шатар дээш өгслөө. Өгсөж явахтан сая дайрлцсан бүдүүнгэр гертэн орхон уу? Гадагшаа гарахн уу гэдгийг хөлийнхэн чимээгээр мэдэх санаатай чих тав чагнасан боловч орцонд чимээ аниргүй байлаа. Шатны хашилгын дэргэд гитэн очиж доо шарвал нөгөө хүн төрүүчихийн байранд хойноос нь үлийгөө зогсож байв. Тэр хоёрын харц тулгарч бүдүүн ир инээмсэглэв. Сонжин сонирхож учрыг мэдсэн янзтай худлаа инээмсэглэхэд нь Кин Холланд айжээ. Шархав нь бас Кэнийг харна. Эзнийг нь бодвол тоож анхаарсан шинжгүй байлаа. Кин бушуухан гэдрэг ухарч ногоон будагтай хаалга тийш эргэхэд зүрх нь түг түг цохилон сэтгэл нь туйлдан хүртэл хөөрсөн байлаа. Бүдүүн эртээ дайрлцсанаас ингэж сэтгэл нь догдолжээ. Хэрвээ тэр эрийг шатны толбай дээр харуулцсаар байгаа гэж мэдээгүй бол эндээс даривхан яваад өгмөр байлаа. Тэр сэжигтээ итгээдлгүй дахин нүүр тулгарх зүрх өрсөнгүй. Хоолонд балаарч байж энд ирсэнтэй харамсан хонхны төвчлүүрэг аяархан дарсанд хаалга бараг тэр даривы онгойж өмнө нь нас нь 23-аас 24-өс хэтрээгүй баймаар дур булам хөөрхөн хүүхэн зогсож байлаа. Хүүхний хөгцөн хэрнүүд, улаанаар бутсан том сайхан ам, эйлдэхэн инэмсэглэх цайлган барийн царай, энэ бүхэн Кин Холландын урмыг дахин сэргээжээ. Хүүхний цагаан цэнхэр платны цаанаас дурайх гол шиг сайхан бие зогцсыг хараад Кин Холландын зүрх бүлэглэв. Амрыг ирээ, дотгошо орно гэж бүсгүй хэлв. Хүүхэн өөрийн хурдхан зур нүдгүйлгэн хараад аятайхан санагдсан бололтой төрүүч ихсэн улам ялдамхан нэмсэглэн нүур шагнав. Тэгээд ирсэн гичнийг уужим тоглог хоймрын өрөөнд дүрэн оруулжээ. Тэнд задгай цуухны өмнө савхан бүрэстэй том буйдан, гурван зөөлн сандал, зурагт хүлээн авагч, архитарс өрсөн том эргэнэг цонхны дэргэд ширээ тэргүүтэн тавьжээ. Ширээ, радио хүлээн авагч, цонхны суур гэгчлэн газар сайгүй варта цэцэг тавьсан байлаа. Залуу бүсгүй хаалгаан хаагаад эргэнэгийн дэргэд итгэл төгс гунгалзан очихдоо гийчэнд ямар сэтгэгдэл төрүүлснээ мэдэх гисэн шиг мөрөн дэгүрэн эргэж харлаа. Кин Холландод үл таних бүсгүй гайхавч баршгүй сайхан санагдсан учир сэтгэл үйг байгааган нуусангүй. Та эрх таваараа байгаарэ. Надаас юунд дайж бишүрх хүлээд би хорхоод хоргүй мөрөөр амтан гэж хүүхнийг хэлэхэд танаас айгаагүй. Туршлага муутай болохоор жаахан бишүрхэж байна гэж Кин дуу алдан хариулсанд гэрийн эзэгтэй инээд алдаж гайхмаар юм байна. Та ч над митийн хүүхнэр дутамгүй цэвэрхэн сайхан залуу байна. Жухам юу болов гөөгөө? Найз зөвхөндөө хаягтай юу? Гэхдэн Кэнни царай уулааж арай тийм бишээ гэжээ. Бүсгүй хоёр шилэн аяг авчирч буйдан дээр зэрэгцэн суугаад уучлаарай, санаандгүйг алдчихлаа. Уг нь би хүнээс илүү юм асууж шалгаадгүй юм. Та бол миний учирч уулздаг улстай адилгүй хүн байна. Надад ихэвчлэн хөгшин хөвөө бүдүүн тулам таарлддаг. Өнөө орой миний хаз таарсан байна. Бидний дурлалын төлөө гэд бүсгүй аягтайган дээш өргөлөө. Кин Холландод архин бахтам сайхан санагдав. Ерөөс энтхэн юм бүхэн санснаас шал өөр байлаа. Байрн цэвэрхэн тоглог агаад хомрын өрөөн хинцэр сайхан бүсгүй өөрөн царайлаг хөөрх юм. Банкны албан хаагч хүүхнүүдийн дотор ийм хөөрхөн бүсгүй байхгүй.
бас ажаад байхад өөр хормын явдлаар амьдрдгийг санагдуулах юм огт мэдэгдсэнгүй. Та яарч байна уу? Гэж бүсгүй асуугаад хөлөн очиж суусны дараа өвдөг дээрх хормойгоон хичин гүйлэн засав. Юундаа ч ярах вэ? Яасан сайн бэ? Өөрт орж хүслээ хангачихад яахын завдлаггүй яваад өгдөг ирчүүлд би дурггүй. Жөтөж ихнэртэн хазаарлуулсан ирчүүлд тийм байдаг биз? Та тийм биш юм байна. Манай танаад явахгүй юу? Гэхдээ үгүй гэж хариулах гиснэн эцгүй гэртэн ганцаараа байна гэж бодхоос айхшиг болж танд саад болохгүй юу? Гэж хаяага манасхийн асуусанд ханаас та сата болох байсан бол юу гэж таныг өрхөв? Гэхдээ зочин суудлын дээр нь жаахан хавчиж сайхан хэрэгэ. Бас нэг эгзэгтэй юм байна. Таны шан харамж гэсэнд бүсгүй инээмсэглэн гээчнийхэн өвдгийг пад пад алгадаж түүнд санаа зовх хэрэггүй. $20 танд хитрхийн үнэтэй санагдахгүй үсттэй. Гэхдээ Кен Холланд эхлээд хөмсг зангидсан дарвий толгойд өгч болгүй дээ. За эвгүй асуудлыг нэг тиш болгосноос хойш энэ тухай дахиад ярих юм болий. Гэд сарын улааж төрөвчийн гаргаж ирээд $20 бушуухан тоолж бүсгүйн гарт атгуулсанд баярлалаа гөөгө гэж бүсгүй хилээд босож зэргэлдэх хөрөнд мөнгөө оруулж тавиад тэр дарвий эргэн ирж дэрэгд нь инээмсэглэн зогслоо. Одоо би таны мэдлийн хүн боллоо. Энд үлдэхүү нэг тиш явж наргэх үү? Эсвэл хажуугийн хөрөнд орох уу? Дураараа бол гэд өргөн уртаа унтлахын өрөөрөө орсон хаалгыг заахт нь Холланд цагаан хараад тантай хамт гадагшаа явбал дуртай байхсан. Гэвч хүн амтны нүдэнд өртгөхийг хүсэхгүй байна гэсэнд тэр тухай санаа бүзов. Таныг цэнхэр сарнай дагуулж очие. Тэр клубт таны сайн өгтөөс нэг ч хүн очдоггүй. Тэнд дарагт арсанд нь хордно гэж айдгүй уулс нар гэдгийм. Би хувцсан соли та хажууд нь байж байхгүй юу? Гэхдээ Кен гайхширсан байдалтай би энд байж байя гэсэнд та их хачин хүн байна шүү. Ихэнхдээ би айлчин гэжнэн тайван байлах гэж чадах ятгаараа хичээх хэрэгтэй болдөг юм. Та юунд ингэтийн ичэд зовоод байгаа юм бэ? Гэхдээ Кен бүсгэн өдөөс эгцэлж харалгүй. Ер нь их сайхан байна л да гэж амандан бүгднэлөө. Бүсгүй өдөөс нь гайхан ширтэж толгоогоо нэг сэгсрээд унтлын өрөөнд орохтон үүдийн цэлийдл онгойлгож өргчээ. Кэни дотор гэмшиг сэтгэл төрөн хөссөн юм шиг хөдлөхгүй сууж байлаа. Үл таних хүүхэнтэй имерхүү байдлаар харилцаж байгаа нь түүний сэтгэлийг зовоожээ. Энэ бол Кен Холландын үзнэ гэж бодож байсан зүгээр нэг садар юм биш. Өөрөнгө гисэн өрмөц содон зан чанартай санаанд нь таарсан сайхан хүүхэн байсан болохоор эхнэрийнхэн өмнө ханин журмыг алдаж байна гэж гэмшиг сэтгэл төрөөд байлаа. Бүсгүй үүдний тэнд гарч ирээд гөөгөө минь нэгийг өхүүлчихсэн юм шиг юунд ингэж ороогаад байгаа юм бэ? Та яагав? Хөлчөнд таараа юу? Гэхдээ нүдэн өргөвөл хүүхэн жижигхэн дотоож мемийн халахлж үлч чадах симхий даруулгаас өөр хувцсгүй нүцгэн зогсож байлаа. Кен Холланд бүсгүйг нүд ширтэн гүлэрч харамсан гимшиг сэтгэл нь дарвий замхран одож зүрх нь хүчтэй болиглон өглөөний сууш дагаад салахгүй байсан хүсэл тачаалн бадран тэсхийн аргагүй болжээ. Отоол нэг болох юм зорж байна гэж хүүхэн хэлээд гичнийхэн дэргэд ирж гайхан мэлэрсэн залуу эрийн гараас аяхтай архийг авч тавиад өмнө нь өвдөх сөхрөн сууж нүдэн гялзуулан сөнгдүү дуугаар бидэнд цаг их байна. Сүүлд нэг тиш явсан ч болох юм. Намайг үнсээч гөөгөө гэд хүзүүгээр нь тэврэн авчээ. Кен хүүхнийг тэврэн авч урайлан дуудах уу улаан уруулын шимэн оцлоо. Тэр хоёрыг байрнаас гарч явахад 11 хагас өнгөрч байлаа. Замд нь хүн дайрлцсангүй. Хөлсний машин дарвий олж цэнхэр сарнад очно гэж бүсгүй жолоочт нь хэлв. Гэрэл муутай машин дотор бүсгүй Кент наалдаж гараас нь бариад
Гүгү, та надад их таалагдаж байна. Та манай гэрт өдөр болгон ирдэг юмнуудтай хичнээн адилгүйгээ төсөөлөхгүй байна. Гэхдэн Кен Холланд нэмсэглээд хариу дуугарсангүй. Холланд жаргалын дээдийг эдэлж биен тавирснаа мэдрэв. Энэ бол түүний амьдралын багтам сайхан шин байсан болохоор энэ Фэй Карсон шиг ийм ерөвшин хүүхэнтэй учирч хідэн гайхамшигт цагийг хамт өнгөрүүлэх аз завшаан харилсан хувц яндам баярлж байлаа. Энэ нэгэн адал сонин явдал маргааш гэхэд өнгөрсөн хэрэг болж үлдэх боловч насан эцэс болтол энэ тухай дурсаар байх болно. Кен Холланд энэ бүсгүйтэй дахин уулзахгүй гэж өөртөө ам үчиг өгсөн боловч одоо нэг уулзсан дээрээ цэнгэлийн манлайг эсэдэл байс тэнэг ажил болох билээ. Цэжин биеийн ил гаргасан цайвар хөхөнгийн урт платтай бүсгүйг хараад эр хүний хүслийг бадруулах ховцтой хүүхэн юм байна гэж бодлоо. Хөгчлөн сондор нь цэнхэр нүдтэйгэн өнгө хосолжээ. Кен Холланд энэ дур булаам хүүхэнтэй цэнгэхийн тулд $20 төлснөө мартж орхиод цаг хугацаа 5 жилээр гэдрэг ухарч энтэй ханилан суухаас өмнө найз бүсгүйтэйгээ наргиж явсан тэр үед эргэж очисон мэт сэрэл сэтгэгдэл төрж байлаа. Та бүжгэлж чаддаг уу гэж хүүхнийг гинт асуухад нь чадлаггүй дээ. Та чадах уу гэсэнд би бүжгэлэх дуртай. Бүжгээр аяг хоол оолж идэж явсан юм. Бодлого хүлс минь хазааж хамт бүжгэлдэг залуу маань намайг хайж өөр хүүхэнтэй болсон. Тэгэд бүжгийг орхихоос өөр замгүй болсон юм да. Уг нь бид цэнхэр сарнайд бүжгийн үзүүлбэр тохилдог байлаа. Одоо бид тэр жижигхэн сайхан клубт очиж үзнэ. Танд аятайхан санагдна гэж итгэж байна. Гэхдэн Кен эрхэмш үгэн хариутай байх гэж хамт бүжгэлдэг залуу чинь яасан юм гэж асуусанд яваад өгсөн байдлаа сольж байх дуртай хүн гэж бүсгүй өгүүлэхдээ дууны нөнг тэр залууд гомдсон шинжтэй байх шиг санагдаж энэ сэдв фейд эвгүй байгааг мэдээд ярианыхаа сэдвийг өөрчилж танаа доор суудаг шар хавтай бүдүүнэр юм хүн бэ гэсэнд та түнтэй дайрлаа юу гэлээ. Шатан дээр дайрлсан гэсэнд фей ярвайж аймаар ядуу хүн юугаар амьзуудгийг мэдхэн байхгүй. Нэрийн Рафаэль Свитинг гэдэг шиг санагдаж байна. Намайг шатан дээр дандаа зогсоож шар хава надтай ярих шалтгаан болгодог юм гэлээ. Хөлсний машин хурдан сааж намхан башингийн дэргэд зогсоход хоёул машинаас буулаа. Бүсгүй Кен Холландыг сугдан авч энүүхэнд гудамжны аман дээр би энд таних хүнтэйгээ дайрлна гэж битгий санаа зовоорой. Ийш нь оруулдаг хүн тоот үргэлж ирдэг нь таны хүрээнийх юм биш гэлээ. Кен Фэй хоёр нарийнхан замаар явж цэцэрлэгт гудамжны аманд хүрээд шагаавэр цонхтой зузаан царсан хаалганд тулж очилоо. Байшингийн дээд талд ногоон гэрлэр овоо хөрхөн цэнкэр сарнайд өрсөлжээ. Хаалганы төмөр хэсэг нь бас цэнкэр туяа татуулж байлаа. Фэй хонхны товчлуурыг дарлаа. Тэр хоёрыг хаалганы дэргэд зогсож байхад аянг нүргэлэх чимээ сонсогдов. Та сонсоо. Бороо орж агаарыг жаахан цэвэршүүлээсэ гэж бүтэн өдөржи хүлээсэн юм гэж бүсгүй өгүүлв. Шагаавэр цон хонгойж ширүүн харцтай хар хүн үзэгдсэнэн төдөлгүй хаалгонгойж Мисс Карсон таны амрыг ирээ гэлээ. Тэр хоёрт үүд тайлж өгсөн хүн бол өтгөн их үстэй намхан зузаан хүн байхагаад Кенэг ихэд анхааралтай ажиглан шинжсэний эцэст зөвхөн толгой дохиод өнгөрлөө. Сайн уу ч хүн олон байна уу гэж Фэйг асуухад яггүй олон байна. Гэхдээ таны ширээ сул байгаа гэв. Бүсгүй энэ үгийг сонсоод санаа намарч Кенэг дагуулан үүдний танхимд орж дараа нь гудмаар явсаар зузаан хаалганд хүрч хүчтэй түлхлээ. Тэдний чихэнд найр хөгжмийн их шиг сонсогдлоо. Сая ирсэн хоёр улаан хөвсс дэвссэн шатаар уруудан хувцсны үлгүүрт хүрч үйлчлэгч хүн Кэни бүрхэм алгааг авсны дараа тансаг баян баарт орлоо. Тэнд хүн олон байх тул Кен Холланд жаахан эвгүйрсэн боловч
өөрийн хүрээнийхэн байхгүй гэж Фэн хэлсэн үннийг даруйхан мэдэж санаа намарлаа. Эмэгтэйчүүд нь дэндүү нөөрмгийн хувцалсан айлгүй сэтгэнүр ая гарын шинт харагдхаад, эрэгтэйчүүд нь бол харин тамирчны дүр төрхтэй ажээ. Кинг Холландыг хинж тоож анхаарсангүй. Энд өргөлж ирдэг хүмүүс Фэйтэй мэндлээд мөр мөрөн хөөцгөлөө. Барны хүн дэрэгдэн ирж ширээнийг ялцсан тагийг альчуураар арчаад, «Мисс Карсон, таны амрыг ирээ» гэхтэн, «Хоёр Мартин авижэг» гэж Фэй хэлээд өндөр сандал дээр гарц суухад Кен хажууд нь зогссон хэвээр үлдэв. Барны хүн тэдэнд 2% Мартин дарс хийж өгөөд дөнгөсөн орж ирсэн өндөр негрээр дүүлчлэхээр явлаа. Тэр негрийг Кен сонирхон харвал 2 метр гарын өндөр нуруутай, амбарын хаалга мэт өргөн хангар цээжтэй тамирчин байрын биерхүү хүн байлаа. Үсэн богинохон тайруулсан байх бөгөөд баруун нүдний тэндээс эрүүгүй хүртэл махирлсан соривтой ажээ. Хөх бичаг хар өмд цагаан цамц өмссөн бусдаас төрөн хүний нүдэнд тусах болгожээ. Занганда хатгсан том очир эрдний шигтгэтэй зүүн негрэрийг хөдлөх бүрд галзж байлаа. «Сайн уу Сэм» гэж Фэй түүнтэй чанга дуугаар мэндлэн гараа өргөсөнд өндөр негр алтан шүдэн гялзуулан эйлдэг найртай нэмсэглж, «Сайн сайн уу хөрхөн онгор минь» гэж цэжний гүнээс хөнгөнөх яруу тод дуугаар өгүүлээд хар нүдний харц гэндэр хэсэгэн зур тогтоход толгоог нь догсхийн мэдлэв. Аврагэр лангун дээрээс аяхтай дарс аваад цэжин биен ил гаргасан ногоон торгон блат өмсөж 30 см-ээс доошгүй урт янжуур барьсан царайлаг хөөрхөн эрлиц хөхний дэргэд очлоо. «Сэм дарсы гэдгийм энэ газрын эзэн, надад анх бүжиг үзүүлбэр тоглох боломж олгосон хүн, их сайн залуу шүү. Дэрэгтхэн түүний эхнэр Клодиет» гэж Фэй Кен таниуллаа. «Энд аятайхан дөхөнжээ» гэж Кенийг өгүүлэхэд, «Нэлээ удаа хугацаанд Жо Луисийн дасгалжуулагч хамжаан байсан. Энэ клуб анхандаа ядуухан байсан. Намайг энд анх бүжгэлж байхад хитгэн ширээ төгөлдөр хууртай, чихтэй харанхгүй зоор байсан юм да. 5 жилийн дотор ямар шоу болоод байгааг нь та харж гинүү» гэж Фэй яриад аяхтай дарсан хөндөрч сандал дээрээс буугаад, «Явж юм идий, миний гиз өлсөд байна» гэлээ. Кен Холланд уусан архиныхаа мөнгийг төлөөд бүсгүйг дагаа явсаар зоогийн танхим дорвоос бараг бүх ширээ эзнийн олсон байхагаад хэдэн хос бүжгэлж байлаа. Танхимын эрхлэгч хар хүрэн зарайтай итал хүн дэрэгдэн яран хүрчрээд Фэйтэ онцгойлон мэндэлж цонхны дэрэгдэг ширээнд өрлөө. Хоёул маш сайхан хийсэн цагаан мөөгтө шарсан өндөг эдэж дуусч байх үед танхимд нэгэн залуу бүсгүй орж ирэхийг Кен харлаа. Гоо үтсгэлэн төгс тэр бүсгүй дээр бүхний харц тусав. Гол шиг өндөр нуруутай нарийнхан бэлхүүстэй тэр бүсгүй хөөрхөн толгой дээрээ цайвар үсэн овойлгон засжээ. Ногоовтор цинкэр платны санаас ил гарсан цав цагаан цээжин биеийн Кен хараад гайхан мэлрэв. Маргад эрдний өнгөт том нүд хөмсөгтөн хүрх шахан махийсэн урт сурмсын багтмаар. Кен Холланд тэр хүүхний үдсгэлэн гоо царайг харахаасан илүү 80 настай өвгний сэтгэлийч тогтлуулч чадмаар сайхан бие цогцсон нүд хүчрэлэн ширтэнэ. Тэгээд арайхан амсгаа авч Фэйти ширгэн, «Энэ хүүхэн хэн гэж вэ?» гэж асуусан да, «Гайхаж бармааргүй байгаа биз. Та манай орны хамгийн алдартсуутай банзал хүүхнийг харж байгаа чинь энэ» гэж Фэй хэлээд царайн зэвүүн муухай болохыг ажигласнаа. Тэр шар хүүхний хойноос дахин ширтэж, «Үүнийг гайх юм алга» гэж иний талдан өгүүлэв. Нөгөө хүүхэн Кен Холландыг хүн гэж тооч харсангүй. Фэйг нэг ширвээ цааш эргэж зоогийн танхимаас гарлаа. «Ядаж нэрийн хилээд өгөөч» гэсэнд, «Хилда Дорман гэдгийм. Урд бид хоёр нэг өрөөнд хамт сууж байлаа. Энэ хүүхэн одоо дуучин болсон. Энэ шиг хоолойтой авьяастай гоо үтсгэлэнтэй байсан бол би ч гэсэн алдаршиж чадах байсан да» гэж Фэй өгүүлжээ.
Фейк арсны дуу харамсан халгалсан өнгө аястай байхыг ажаад Кин гайхжээ. Тэгээд сандлан хойш түлхэн ширээний араас босож явж бүжгэлцгээе гэлээ. Фэй бие хүчлэн барьж инээх айдаад, Өршөгөрөө, энэ дэрэд бие тавирч сэтгэл уужирч байтал энэ банзал ороод ирлээ. Би тэрнийг яснасаа үзэн яддаг юм. Энэ хүүхэн л миний бүжгүй үзүүлбийг хөөцсөн юм да гэд судлаасан босож ца бүжгэлцгээе гэлээ. Саг 12:20 болж байхад хоёул баарнд эргэж ирэв. Бошуухан нэг аягийн балгач хаад харьцгаая. Та өглөө хэдэн цагт босдог вэ? Намайг битгий айлгаж үзээрэй гэж фэйг өгүүлэхэд нь 8 цагт босвол танд эртдэх үү гэсэнд яггүй эрт байна. Яг вэ учрыг олно. Эрхэм хүн өглөө босоод жимсний шүүс уух уу, кофе уух уу? Гэхдээ Кен Холланд 2% виски захиалаад кофе уувал сайхансан гэсэнд одоо болтол гайхамшигтай сайхан байлаа. Та анхудаа эхнэрийн араар нь тавьж байгаа юм уу? Та эхнэртэй эхнэр чинь нэг тийш хямд явсан уу? Би энд дүрэг үүс тийм үү? Гэхдээ Кен ихэд гайхан хэлх үгэн олж ядан төгдөрснэн. Тийм амархан мэдэгдэж байна уу гэж асуусанд бүсгүй далмөрийн алгадаж явцгаая. Би уг нь элдв юм асууж шалгах хэрэггүй байж л дээ. Гэхдээ би таныг сонирхоод байна. Энэ нэгэн оройг тантай хамт маш сайхан өнгөрүүллээ. Миний хувьд ерөө нэг тохиолдол л доо. Зүгээр л таны эхнэртийн хэсгийг мэдж авах гэсэн юм. Эхнэргүй бол танаас зуураад салмааргүй байна. Гэхдээ Кен Холландын царай улааж би эхнэртэй л дээ гэж үннэн хэлсэнд Фэ инэмсэглэн мөрөн хөдөлгөөд одоо яа гэхэвдээ сайхан юм амархан дуустдах нь ёс юм хань явцгаая гэд залуу эрийг сугдан авлаа. Кен Холландыг малгайгаа авахар очиход Сим Дарси үүдний танхимд байж таарлаад явах нь хонгор минь гэж Фэйгэс аяархан асуухт нь миний хувьд нэгэн торой болжээ. Би маргааш ирнэ гэв. Хаалгач үд онгойлгож зам тавьж өгөөд тавтай нойрсороо мисс Карсон гэсэнд тавтай нойрсороо ч гэжээ. Хоёул гадагш гарахад дулаахан сайхан шөнө байлаа. Ирсэн замаараа буцаж цэцэрлэгт годомжаар үзүүрт нь хүрээд хөлсний машин хүлээж зогсов. Машин одоохон ирнэ гэж Фэй хэлээд цүнхнээсээ хоёр янжуур гаргаж нэгийг кэнд өгөөд хоёул тамхилав. Гудамжинд хөнгүү байсан болохоор модон дотроос гарч ирсэн хүн дарвийн нүдэнд туслаа. Тэр хүн явган зам дээр гарч ирснээн айч цочсон юм шиг зам дээр цонхны гэрэл туссан дөрвөлжингөөс сүйдэрлүү явган орлоо. Кен Холландын халт арснаар бол толгойн үцхэн гол шиг сайхан битээ цэвэрхэн залуу байлаа. Хооланд тэр залууг онц их анхаараагүй боловч энэ нэгэн ялимгүй тохиолыг сүлд нэхэн санах хэрэг гарсан юм. Булангийн цаанаас хөлсний машин гарч ирэхэд Фэй далсан дуудлаа. Харанхуй машинд хоёул гар барилдсан сууж бүсгүй цагийн амархийн хам бид наалдан мөрийн дэрлэв. Энэ бүхэн надад жигтэй хачин санагдаад байна. Энэ хүүхнийг аль хэдийнээ санах юм шиг сэтгэгдэл төрөөд байх юм гэж залуу эр гайхан бодол хэллээ. Бас залуу бүсгүйтэй хамт байхад их сайхан санагдаж сүүлд эргэж уулзах хүслээн дарахад хэцүү байх болондоо гэж нэг бодогдов. Та ийм замд ороод хэр удаж байгаа вэ гэсэнд Фэй толгоогоо мөргөж жил гараа болж байна. Гүгү хонгор минь намайг зөв мөрд оруулах гэж битгий оролдоорой. Ирчүүдээс сургаал зөвлөмж сонссоор байгаад бүр залхаж гүйцлээ. Гэхдээ нэ та ийм аягийн амьдралаас нэгэнд уйдж алжаасан биш үст те. Өөрт хамаагүй юмд хөндлөнгөөс хошуу хуруу дүрх гээд яхав. Гэхдээ та ямар ч ажил эрхэлсэн амжилт олоход төвөггүй гэж итгэж байна. Та маш сайхан бүжиглэх юм. Чухам бүжгийн ажлыг дахин нэг оролдоод үзүүл яасан юм дээ. Дахиад бүжиглэх хүсэл алгаа. Надтай хосолдог залуу маань байхгүй болохоор ямар ч утгагүй хэрэг. Танкид ямар мэрэгжилтэй вэ? Кен Холланд осолтой асуулт байна гэж мэдэрчээ.
энэ хотод ердөө 3 банк бий. Банкнд ажилладаг гэж хэлбэл энэ хүүхэн Кэнийг ядаж төгөхгүй олно. Шахан сөрдүүлсэн нэгэн дуйланд хэрэг даруй санаанд нь орсон учраас Кэн Холланд цагийн амрагтан өөрийн ажил төрлийг ярихгүй байхаар шийдэж, би нэг конторт ажилладаг юм аа гэж тавчхан хариулсанд Фэй өөдөөс нь харж нээд алдан мөрийг алгадаад, ингэтлээ хавдуулахгүй нуугаад яах вэ? Би хорхоо торгүй хүн гэдгээ хэлсэн шүү дээ гэж сайн харж авъя гэсэн шиг бие жаахан холдуулж, гүгү та өнөө өөрөө их осолтой ажил хийлээ шүү. Үүнийг мэдчихвэн үү? Гэхдэн Кэн албан хүчээр энийгчэн айдаж, хөөх, таны бодлоор гэсэнд, өнөөг та амар ханий жаргалыг эдэлж ирээдүг итгэлтэй харж байжээ. Тэгснэг гівгэнд цаг зуурын сэтгэлийн хөдөл давтан уцны харилцаур шүүрч аваад, урд нь огт танихгүй уулж учирч байгаагүй хүүхэн дутасцсан байна. Энэ байшинд суудаг нэг заваа юм таарсан бол таныг гартаа оруулж аваад барагтай бол тавихгүй байсан да. Гэхдээ нэ хэтрүүлээд яхав те. Миний нэг найз таныг зааж өгсөн юм гэв. Хачин найз байна да. Манай эцэг намайг хашир болгоомжтой байж сурах гэхдээ мэдээтэй байгаарэ, чи барын сүүлнээс атгсан байж магадгүй шүү гэдгсэн. Энийг бодож яваарай гөөгө. Маргаашнаас эхлээд намайг мартчих. Та надтай дахин уулзах гэж уцтаад нэмэргүй, би хүлээж авахгүй. Таныг элдв юмд орооцолдуулахгүй гэж сайн сансандаа хэлж байгаа юм шүү гэж мисс Карсны төв төлөв өгүүлэхэд Кэн Холландын сэтгэл уурч, хачин бүсгүй юм да. Эрхэлдэг ажил явдлыг чинь бодоод үзэхэд та их сайхан сэтгэлтэй хүү юм гэсэнд бүсгүй толгой сэгсэрч, миний сайхан сэтгэл ганцхан өнөөдөр их таныг л хайрлан хэрэлж байна гэснээн энийхэн болж, бид хоёр энэ янзаараа бол би биеийн түшээд уйлтж эхлэх байха, ашгүй золоор хүрээд ирлээ гэв. Кэн хөлсний машины жолоочд мөнгөийг төлж, цагийн амрагтайхан хамт хаалганы дэргэд хүрч онгойлгон шатаар өгслөө. Осолтой ажил хийж байна гэдгээн өөрөө мэдж байсан боловч бодохыг хүсэхгүй байж байтал Фэйг сануулхаар тэгсэн хэрэгөө шатар өгсөж явах үед үнэхээр айх сэтгэл төржээ. Тэгээд хөлсний машиныг хүлээлгэж бүсгүйг хаалганы дэргэд хөргөж өгөөд гитэн хархан зүйтэй юм байна гэж бодов. Энэ нэгэн ороог ийм сайхан өнгөрүүлж хүсэлт ачаалал нэгэн тангаж авснаас хойш энэ осолтой байж болзошгүй тогломыг үргэлжлүүлэх нь утгагүй хэрэг. Чи барын сүүлнээс атгсан байж магадгүй шүү гэж Фэн хэлсүг чихэнд нь сонсогдсоор байлаа. Энэ үгийг санах хүр дотор бачимдах нь улам ихсч, аратан барлуга болгоомжалд бол аимшигтай хэрэг төвөгт орооцолдно гэсэн бодол төржээ. Хэдий тийм боловч Кэн Холланд өөртөө гайчирж мэдэх хүүхнийг даган алхсаар байлаа. Дөрөвдүгээр давхарт гарахад шатны талбай дээр нөгөө шар хав суугаад цус хурсан бүлтгэр хар нүдэрэн иржэв хоёрын өйдөөс харж байлаа. Шар хавыг гинтхэн чанх хоцж эхлэхэд Кэн Холланд давхин цочив. Ийм дохио өгөхийг хүлээж байсан юм шиг Рафаэл Свитинг хаалгаан гойлгон торгон дээл нөмрөн гарч ирлээ. Доод уруулаас нь асаагаагүй бүдүн янжуур унжиж байлаа. Бүдүн эр нохоогоон дуудаж, аслан битгий уур хүргээд байгаарай чи гэснээн Кэн Холландын өдөөс хялмхан харж хамаг учрыг мэдсэн байдалтай, энэ муу хав өөрийгөө хоточ том нохой гэж боддог юм байхаа, дэндүү заримг байгаа биз тийм үү гэд тонгон нохоогоон авчээ. Кэн Фэ хоёр үг дуугарсангүй дээш яран өксөгтөн хойносон Свитингийн харсаар байгааг мэдээд түүний сониуч хурцнад нурууг нь цоргиж байх шиг санагджээ. Кэн Холландын хамаг биеийн хөлс дааварлав. Энэ ёозгүй бүдүүн эрийг харахаас өөрөн ирэхгүй сэтгэл төгшөж, ягаад ч юм түүнээс айгаад байлаа. Фэй үүдээ онгойлох зураан, атгийн мушаар хэрэгтэй хэрэггүй хальч цагт дандаа шатан дээр тороож байдгийн, за яхав гим зэмгүй хүн шиг байдаг юм аа гэжээ. Кэн Холланд бүдүүн эрийг гим зэмгүй амтан гэж үл итгэх тул дууг өнгөрлөө.
Фэнгэрийн хаалг хаагдахад сайн нэг дотор нонгойлоо. Тэгээд малгайгаан сандал дээр шидэж орхиод задгай зүхний дэргэд очиход Фэ дэргэд нь нэрж хүзүүгээр нь тэмрэн уруулан тавьж өгөв. Гэний сэтгэл зовж агшин зур төдснэн бүсгүйн уруулыг шимэн одсонд нүдэн анин залуу эрийн бийд наалдсан боловч төрүүчиг шиг хүсэл нь бадарсангүй. Бүсгүй инээмсэглэн түүнээс холдож, хоёрхан секундын дараа танд үйлчлэхэд бэлэн болно гөөгөө. Уух юм бэлтгэж байгаарэ гэд унтлагын өрөөнд орж үүдийн хаалаа. Кэн тамхи асааж аваад ликер дарс тавьсан ширээний дэргэд очихдон, ийшин эргэж ирдэг минь дэми ажил боллоо гэж харамсан гэмшив. Чухам яасныг бүүмэд энэ оройн цэнгэл баясгалан гинт замхран арилах шиг боллоо. Эхнэргээ явсан дарвэ араар нь тавьж мэхэлсэнтэн үгээр хэлхэн аргагүй ичиж зовлоо. Энэ бол уучилж үйл болох тавтэргүй цан. Энэ хэзээ нэгэн цагт үүнийг олж мэдвэл эхнэрийнхэн өдөөс харах нүүргүй болно шүүд. Кэн виски айгалж аваад нэг сайн балглаа. Тэгээд өрөөнд дотор холхон, одоо би яах хэрэгтэй гэвэл гэртээ харих хэрэгтэй байна гэж бодов. Задгай зуухан дээрх цагийг харвал шөнийн нэг цагт 15 минут дутуу байлаа. Ийм нөхцөл байдалд хэрваргийн эрх хүний зориглонгүй ийм шийд гаргасан дан омогшин зөөлөн сандалд суугаад хүлээж эхлэв. Аянгийн дуу хүчтэй нэжгэнэхэд босон харайлаа. Фэн Грэйс машинын тавьсан зогсоол хүртэл нилээд зай бий. Тийм болохоор бороо асгахаас өмнө зогсоол дээр бушуухан очихсан гэж яран Фэн гарч ирэхийг тэсчэдэн хүлээж байлаа. Кэн хооланд босож цонхны хөшиг яран гадаг шарвал явган зам дээр ус гялтганаж эхэлсэн боловч бороо арай шаагаагүй байв. Цаглагаан захиж ойрх байшингийн дээврийг гэрэлтөөлж дахин аянг нэжгэнэн орчин тойрныг донсолгов. Кэн цонхноос олдож, Фэ, түрглээрэ гэж дуудсанд унтлахын өрөөнөөс хариу дуулдсангүй. Бүсгүйг халуун усны өрөө орсон болов гэж бодоод цонхны дэргэд эргэж очлоо. Одоо бороо шаа гэж дээврийн ховил даган урссан ус доошон асгарч байв. Кэн хоолндын энд тонохгүй гэсэн хатуу шийдэн баахан сулрч, энэ усан бороон дундуур яаж явах вэ? Тэнгэр жаахан онгоохыг хүлээхээс нүгэл хийдгээ хийчихсэн. Тэгэхээр аадар бороонд норж байх нь тэнэг ажил. Түүнээс гадна эзэгтэй маань энэ шөнийг надтай хамт өнгөрүүлнэ гэж бодож байгаа. Намайг яваадагвэл гомдож гонсоох магад. Ийм шүн орой болсон хойно гэртээ арихгүй бол илүү ухаалаг болно шүүд. Хөршөөлийн миссис Фэлдинг миний машины чимийг сонсоод ажиг сэжиг авч энийг эргэж ирэхээр намайг шүн орой ирж байсан гэж алтан хошуу өргөх нь лав гэж бодов. Кэн хооланд аяхтай архан баран ууж дахин хийж авахаар эргэнэг дээш очлоо. Хувцсан солих гэж яасыг уддаг хүүхэн бэ гэж бодохцуур өрөөнийх нь үүдийг харж, хөөй Фэ, би хүлээгээл байна. Та тэнд юугаа хийгээд байна уу гэж асуулаа. Хариу дуугархгүй болохоор нь дотор жаахан эвгүй өргөжээ. Нэрээ тэнд юу хийж байдаг хүүхэн бэ? Тээшээ орсноос хойш 10 гаруй минут өнгөрлөө. Кэн чихтэмэн чагнавал цаг чаг чаг гэж дуугархаас өөр чимээ сонсогдсонгүй. Гэнтхэн гэрэл унтарч халуун өрөөнд хав харанхуй болоход нэгэн агшны төдий айц хөрснэн гал хамгаалагч нь шатсан бизтэй гэж бодоо сэтгэл тайвширч ширээ тэмтрэн аяхтайгаан тавиад, хөөй Фэ, танай гал хамгаалагч хаана байдаг вэ? Би засъя гэж дахин асуулаа. Нэг хүн хаалга аяархан онгойлох чимээ сонсдох шиг санагдахт нь, танад гарч идэн бэ юу гэж асуулаа. Хариу чимээ гарахгүй болохоор өвдөг нь өөрийн ирэхгүй чичирч нуруу руу нь хүйт өргөлөө. Хөөй Фэ, та сонсож байна уу? Бас л хариу байдгүй.
гэсэн ч өрөөнд нэг хүн байх шиг санагдав. Хажууханд нь шалны мод шажигнах чимээ сонсдоход хөөрхийр цочин ухрахтан ширээ мөргөж шил хагаран ханганах сонсогдов. Фэй, та яаж дамшиглаад байна? Гэж сөнг дугаар асуугаад сандлыг байрнаас нь хөдөлгөж байгаа чимээ тотхон сонсож өсөн өрвийн яс нь хаптайж асаагур гаргасанд гарын салглаад шалан дээр алдаж орхилоо. Асаагуран авах гэж тонгойсон тэрхэн агшинд цоож час хийж хаалга онгох сонсогдов. Хаалга байж таарахт зүгтээш нүдэн бүлтэртэл ширтсэн боловч нөхөн харанхуйд юу ч харагдсангүй. Дараагийн агшинд хаалга тасхийн хаагдж нэг хүн шатар түргэн бууж яваа чимээ сонсогдов. Хөй, фэй! Энэ удаа Кин Холландын сэтгэл үнэхээр их түгшлээ. Тонгон асаагуран дэмтэрч олоод бүдгхэн гэрэлд нь өрөөнд доторхыг тойруулан харуулах хүн байсангүй. Сая хэн гараад явсан юм бол? Гэрийн эзэгтэй юу? Өөр хүн байсан гэхэд үнэмшмээргүй ээ. Фэй! Гэж Холланд дахин дуудав. Тагчиг. Өөрийнхөө дуг сонсоход ч аимшигтай мэт санагдаж, асаагурын дөлийг гараар халахлан унтлахын өрөө тийш очлоо. Фэй, та энд байна уу? Гэд асаагуран толгой дээрээ барин харанхуйг ширтсээр орны дэргэд ойртож очлоо. Орон дээр байгаа ямыг хараад амьсхан бөглөрлөө. Фэй, хоёр гараан дэрлэн гэдийгээд орон дээрэн чармай нүцгэн хөндөлдөн хөвдөж байлаа. Мэмнийхэн хорондуур нарийн зурвас цусурсан шалан дээр бууж байжээ. Гэн Холланд түүнээс нүд салгалгүй ширтэн саад даривлсан юм шиг өчүүхэн ч хөдлөж чадахгүй зогсож байлаа. Асаагурын дөл сөөмөлзөж байснаан гэнтхэн унтрав.